За сайн байцгаана үзэгчдээ 20 минут хүргэе. 18 цаг тэг 3 минут болсон байна. Монгол коммент нэвтрүүлэг үзэгч та бүхэнд 9 сарын 28-ны өдрийн дугаараа хүрэхэд бэлэн болоод байна. За өнөөдөр захин орчинд бас олон сонирхолтой зүйлүүд байх шиг байна. Удахгүй улсын хурал эхлэх гэж байгаа учраас за түүний намрын чуулганаар хилцэх асуудлын дараалал гэдэг сонин сонирхолтой хуйлуудын төсөл бас орж ирж байгаа юм байна гэдэг. Үйл явдлуудаас өрнж байгаа шиг байна. За хоёул өөрөө хэлцээд мэдээлэл доорё. За тийм. Монгол комментэд нийлцгээе. За тэгэхээр үзэгчдээ хүргэх эхний мэдээ бол за өчтөр хуралцсан засгийн газрын хуралдаантай холбоотой мэдээлэл байж байгаа. За Эрдэнэтийн засгийн газар үндсэндээ мэрэгжлийн тодорхой засгийн газар бол огцорчихсон. Гэхдээ бол дараагийн засгийн газар томилогдох хүртэл эрх зүйн чадамжтай буюу үйл ажиллагаа үргэлжлүүлэх үүрэг гүйцэтгэгчнэр ажиллаж байгаа. За өчтөр хуралцсан засгийн газрын хуралдаанаар бол за хэд гурван асуудлууд бол хилцсэн. Үүнээс анхаарал татсан нэг асуудал нь боловсрол соёл шинжлэх ухааны спортын яамны төрийн нарийн бичгийн даргын албан тушаал тохон томилох хүнийг тогтчихсон. Энэ асуудал анхаарлын төвд орж байна. Энэ мэдээллийг чухал цаг юм онцолчихсан бас эхлээд мэдээлэл хүргэе. Үүрэг гүйцэтгэгч ерөнхий сайд томилгоо их эрх зүйн чадамжтай юу гэсэн ийм мэдээ байж байгаа. За засгийн газрын өчтөрийн хуралдаанаар боловсрол соёл шинжлэх ухааны спортын яамны төрийн нарийн бичгийн даргаар болормоог томилсон байна. Болор маань боловсрол судлалын хүрээлэнгийн шинжлэх ухааны магистр зэрэгтэй томилогдохоос өмнө боловсролын магадлан идэвхжлийн үндэсний төвд за үндэсний зөвлөлийн дэд даргаар ажиллаж байсан. За одоогийн үүрэг гүйцэтгэгч ерөнхий сайд Эрдэнэтийн засгийн газрын тамга тэмдгийн хүлээлгэн өгөхөөс өмнө боловсрол соёл шинжлэх ухааны спортын яам чухал хариуцлага албан тушаал болох төрийн нарийн бичгийн даргаыг томилсон нь олонний анхаарлыг татаж байна. 2017 оны 7 дугаар сарын 18-ны засгийн газрын хуралдаар за тус яамны төрийн нарийн бичгийн даргаыг албан тушаалж байсан баяр сайхныг ажлаас нь халах шийдвэрийг гаргасан тодорхойлбол баяр сайхан хууль бусаар ажлаасаа халагдсан гэх үндэслэлээр захиргааны иргэн шүүхэд хандаад байгаа. Шүүхийн шийдвэр гараагүй байхад дараагийн төрийн нарийн бичгийн даргаыг томиллоо үүрэг гүйцэтгэгч ерөнхий сайдад томилгоо хийж болох уу гэдэг асуудал анхаарал татчихсан. Яагаад анхаарал татж байна гэхээр магадгүй эх 7 хоногийн даваа гарагт за ерөнхий сайд шинэ ерөнхий сайдын асуудыг бол улсын хурлын чуулганаар хилцэж ярилцаад батламжилсан тохиолдолд кабинетийг бүрдүүлнэ. За ингээд кабинет бүрдэгдээд явхаар за хамгийн түрүүнд сайд нарыг томилно. Сайд нар бол төрийн нарийн бичгийг томилдог. Тэгвэл энэ болормоо гэдэг хүнийг магадгүй сар хүрэхгүй хугацааны дотор ингэж томилох шаардлага байсан үгүй юу? Эсвэл энэ хүн үнэхээр за хөрөлц өхний засгийн газрын кабинетд ажиллах тэр боловсролын яамных нь төрийн нарийн бичгийн даргаыг албан тушаалд очих ёстой хүн байсан үгүй юу гэдэг ийм мэргэлзээ төрөөд эхэлчихсэн. Магадгүй хөрөлц өх гэдэг эрхэм ерөнхий сайд болох нь тодорхой болж гин гэж өөрийгөө үзээд за эхний томилгоонуудаа Эрдэнэтээр дамжуулж хийж яахыг үгүйсэх хүс ийм зүйл ярьж байгаа. Энэ юу хэлж ийнэхээр нөгөө нэг урьдчилаа тохироонуудаа хийгээд эхэлчихсэн гэсэн ийм агуулгатай болоод ирж байна. Хэрвээ хөрөлц өхний хүнийг хүлээн зөвшөөрөхгүй байсан бол Эрдэнэт томилох байсан үгүй юу? Дараагийн засгийн газар гартал заавал одоо төрийн нарийн байлга яарч ингэж томилох шаардлага байсан үгүй юу гэдэг анхаарал татж байна гэдэг сонирхолтой асуудал байгаад байгаа. Тэгэхээр за хөрөлц өх гэдэг эрхмийн хувьд би энэ засгийн газрын бүтцэд тодорхой хэмжээний өөрчлөлт оруулахгүй. Харин бүрэлдэхүүнд нь тодорхой хэмжээний өөрчлөлтийг оруулах гэсэн ийм зүйл хэлж байгаа. Тэгэхээр нөгөө бүтцэж өөрчлөлт оруулахгүй бүрэлдэхүүнд өөрчлөлт оруулна гэдэг нэг үг чинь за эхний томилгоогоо өмнөх засгийн газар буюу Эрдэнэтийн засгийн газраар томилоод эхлүүлж байгаа юм биш ч гэсэн ийм яриа яваад хэлж байгаамаа. Тэгвэл яг энэтэй холбоотой мэдээлэл юу гэхээр өчтөр бас яригдж байсан. За ардын их тодорхой засгийн газар байгуулагдвал кабинетд нь ямар гишүүд багтах вэ гэдэг мэдээлэл бол хөөрч байсан. За тэгвэл энэ дотор нэрсүүд өнөөдөр бас ингээд өчтөрөөс жоохон өөр болчихсон яваад байгаа. За ерөнхий сайд мэдээж хэрэг ухнаагийн хүрэлцэх шадар сайдад улаан гэдэг хэрмийг бол томилно гэсэн ийм зүйлийг бол тохирчихсон гэсэн ийм мэдээлэл гараад эхэлсэн. Яагаад вэ гэхээр улаан гэдэг гишүүний хувьд бол за энэ гарын үсэг зурсан 30 гишүүнийг 31 дэх болж орж ирсэн. Энэ нь өөрөө бас ардын намын за нэг бүлэг фракцийн хооронд хагарал талцлыг нэгтлэн гаргаж өгсөн чухал үүрэг гүйцэтгсэн учраас энэ хэрхмийн шадар сайд томилно гэсэн юм яриа гарчихсан байна. Харин хэрэглэх газрын дараагаар бол за зандан шатар гэдэг гишүүнийг бол томилно гэсэн юм мэдээлэл өгч. Энэ хүн бол өмнө гадаад харилцааны сайд бас хэрэглэх газрын дараагаар ажиллаж байсан. Ерөнхийдөө бол боловсролын хувьд бол боломжийн гэж үздэг гэсэн ийм мэдээлэл өгж байгаа. За харин нөгөө талдаа бол оюун эрдэнэ гишүүнийг бол хэрэглэх газрын дараагаар томилно гэсэн ийм яриа гарч ирсэн боловч тэрээр би ямарваа нэгэн байдлаар засгийн газрын гишүүн болох гэж гарын үсэг зураагүй гэдэг ийм байр суурийг илэрхийлчихсэн гэсэн ийм зүйл яригдж байгаа учраас зандан шатар гэдэг эрхэм бол томилогдох нь тодорхой юм биш үү гэсэн ийм зүйл яригдж байгаа. Харин кабинетийн бусад сайдрын тухайд бол өөрчлөгдөнө гэсэн ийм зүйлийг хэлээд байгаа. За өчтөр бас ярьжсэн ерөнхий чиг үргийн яам дээр бол байгаль орчин аялал жуулчлалын сайдад бол Содбаатарыг тохон томиллоо гэсэн тохиолдолд гадаад харилцааны сайдаар за Цогтбаатарыг, сангийн сайдаар Хүрлбаатарыг, хууль зүйн дотоод иргэн сайдаар Нэмдоржийг, за нийгэм хамгаалалт хөтөлбөрийн сайдаар Чин зэрэг томиллоо гэсэн ийм мэдээлэл гарч байгаа. Эндээс за Нэмдорж гэдэг хүний одоо албан тушаалын байдал бол өөрчлөгдөх байхаа магадгүй Эрдэнэтийн засгийн газарт ажиллаж байсан бям цогт бол улирах магадлал байгаа гэсэн ийм мэдээлэл гараад эхэлчихсэн байлээ. За Нэмдоржгийн хувьд бол улсын хурлын даргын сууд руу зүтгэх ухаа гэсэн
ийм мэдээлэл бас гараад эхэлчихсэн байна. За бусад яамдын хувьд бол чиглэлийн яам гэсэн тодорхойлж байгаа үндсэндээ 8 яам байгаа. Энэ 8 яамн дээр бол за эрчим хүчний сайдад даваа сүрэг томилох байхаа гэсэн. Гэхдээ ганхүү сайд бол өнгөрсөн хугацаанд бол чамлахааргүй ажилласан учраас үлдээх байхаа. Ийм учраас бол даваа сүрэг бол за эрчим хүчний сайд руу томилдоггүй махад өөр яам руу уулуурхай яам руу ч гэдэг юм уу шилжүүлэх магадлал байна гэсэн ийм мэдээлэл байгаад гараад ирсэн байна. За тэгвэл уулуурхай хүнд үйлдвэрийн сайдад бол сумын газар томилно гэсэн ийм хувилбар яригдж байгаа боловч хэрэгцээ даваа сүрэнг ийшээ шилжүүлсэн тохиолдолд сумын газрыг аль яам дээр тавих вэ гэдэг асуулт анхаарал татаж байна. За түүнийг бол хөдөө аж ахуйн яам руу бол одоо тэс салбар руу бол оруулах магадлал байна гэсэн ийм яриа гараад эхэлчихсэн. За сумын газар гишүүнийг яагаад одоо уулуурхай хүнд үйлдвэрийн сайд руу зүтгүүлэх болсон байвал түүний ашиг сонирхол юун дээр орж ирж ийнэ гэхээр магадгүй нүг асан ширээ аврагтай холбож тайлбарлаад байгаа. За асан ширээ аврагын хувьд бол уран олборлоготой холбоотойгоор баггүй лиценз эзэмшдэг гэсэн ийм мэдээлэлд хөвөрчихсөн байлээ. За энэтэй холбоотойгоор бас ахыгаа бас энэ яам руу зүтгүүлэх ийм тохиронод явсан юм уу гэсэн ийм таамаг мэдээлүүд яваад байгаа. Энэ зүйл таамагийн төдүүд яригдж байгаа. За бусад салбарын хувьд бол за одоогоор эцэлсэн хүмүүс алга байна гэсэн зүйлийг хэлж байна. За маргааш бол Монгол Ардын намын удирдах зөвлөл хуралдана гэсэн ийм таамаг мэдээлэл гараад эхэлчихсэн байна гэж. За тэгвэл хөрөл зүгсээд ерөнхий сайдаар болсон даруйда хамгийн түрүүнд өөрчлөх ёстой албан тушаалтангууд гэдэг мэдээллийг бол жишээлбэл энэ контрол цэгийн дээр тавьчихсан байна. Одоо кабинетаа хэрхэн бүрдүүлэх вэ гэдгээс гадна за өнөөдөр яг засгийн газар хэрэгжүүлэгч агентлаг болсон тусдаа статус бүхий хууль сахиулах хэрэгжүүлэх томоохон байгууллагууд байдаг. Энэ жишээлбэл прокурор, айлтгтай тэмцэх газар, тагнуулын ерхий газар, цагдаагийн ерхий газар гэсэн ийм нэр бүхий дөрвөн байгууллага бол байдаг. Тэгвэл энэ дөрвөн байгууллагыг удирдах байгаа дөрвөн эрхмийг бол хөрөл сүх бат тулган нарын хамгийн түрүүнд өөрчлөх ёстой албан тушаалтангууд гэдэг ийм нийтлэл гарчихсан байна. Яагаад вэ гэхээр гэдэг энэ дээр томор биччихсэн байна. За шудраг ёсыг тогтооно элбэг дорж ингэж хийж гарч ирсэн. Завсарлаггүй 8 жил элбэг дорж Монголын төрийг жолоодсон 8 жилийн турш шудраг ёсыг тогтоохыг Монголын ард түмэн нүдэ чилтэж ширтсэн. Тэр хэлсэн амлсандаа хүрээгүй, биелүүлээгүй. Шудраг ёс тогтооно гихт албан дор өөртөө 2009 оны ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшин өрсөлдсөн энэ хоёрыг дарах ажиллагааг ил талаас төлөвлөсөн гэж ярьдаг гэж байгаа. За бодоход шудраг ёсыг тогтоох гэдгийг өөрийнхөө өрсөлдөгчийг намнах гэж ойлгоогүй байлтай. Дөрөв дэх ерөнхийлөгч Монголын төрийн жолоог атгах тэр 8 жилийг хар дарсан зүүд мэт өнгөрүүлсэн олон 10 улс төрчид болон бизнесмэнүүд байдаг. Тэднийг шүүх цагдаа тагнуул авилгатай тэмцэх газар за хараандаа онилсон ард нь том хаалт байсан учраас хүний эрх шудраг ёсны тухай асуудал орхигдсон гэж байна. За мөн улсын их хурлын тахимч хүмүүний асуудлыг ярьж байсан. Ялангуяа сонгуулийн босгон дээр дуулуургүй нэр дэвшигчдийг номхруулах, цэвэрлэх ажиллагааг улс төрчдийн гар хөл болсон Монголын хууль хүчний байгууллагын улс төрийн захиалгаар хийж гарсан гэж байна. Үүний тод жишээ гэхэд ерөнхийлөгч Батулга өөрөө түүнийг за улс төрөөс зайлуулах, улсын их хурл нэр дэвшүүлэх эрхийг нь хасахын тулд 2016 түүнд болон түүний иргэн тойрны хүмүүст нь хэрэг үүсгэж шахалт үзүүлсэн. Эрх биш улсын их хурлын халдшгүй дархан эрхтэй байсан учраас түүнийг барьж хорж чадаагүй. Орлого байсан гэдгийг 2016 оны хавар Баянгол жочид буудалд буусан цагдаагийн десантын үйл ажиллагаа гэрчилдэг гэсэн ийм мэдээ байж байгаа. Эндээс аваад үзэх юм бол за Батулга гэдэг эрхэм ерөнхийлөгчөөр сонгогсныхаа дараа энэ асуудлыг хөндөхөн тодорхой. Тэгвэл ерөнхий сайдаар томилогдох гэж байгаа хөрөлсөх нэг бус удаа бас түүнийг асуудалд оруулж ирсэн. Түүнийг хадгаламж банкны хэрэгээр торны ард суулгахт өгсөн манангийн үед гэж байгаа шүү. Мөн сар хүрэхгүй хугацааны өмнө түүнд төрийн эрхийг хүчээр булан авахыг оролцсон гэсэн зүйл заалтыг тулгасан. Ийм үйл явцыг сүүлийн 1 жил гаруй хугацаанд Монгол Улсын ерөнхийлөгч Батулга Монгол Улсын ерөнхий сайд хөрөлсөх нарыг жирийн нэг иргэн байх үед нь тохиолдож байжээ. Хэрэв Батулга ерөнхийлөгчөөр сонгогдоогүй хөрөлсөх ерөнхий сайдаар нэр дэвшээгүй бол тэдний хувь заяа хаашаа эргэх байсныг хэлэхэд бэрхээ. За иймээс за Батулга болон хөрөлсөх нар ард түмнээ сонсож өөрсдийн гашуун туршлагаа санаж Монголд шудраг ёсыг тогтоох үйлсэд хувь нэмрээ оруулах гэж найдахыг одоо хүсэж байна. Мэдээж хууль хүчний байгууллагын харьяалал бүтцийг боловсруулгынгүй болохоос гадна удирдлагын томилгоог анхаарах цаг нэгэнд болжээ гэдэг. За ингээд яг түрүүний хэлчихсэн. Улс төрчдийн зааварчилгаагаар ажиллаж тэдний гар хөл болж ирсэн тагнуулын ерхий газрын дарга хурц, авилгатай тэмцэх газрын дарга инх жаргал, ерхий прокурор, инх хамгаалан, цагдаагийн ерхий газрын дарга инх төр нартай хариуцлага тооцохыг иргэд хууль хүчний байгууллагын шудраг ажилтнууд хүлээж байна гэсэн. За энэ мэдээг контрол цэгийн мен дээр өнөөдөр оруулчихсан байлээ. 5 цагийн өмнө оруулсан ийм мэдээ байж байна гэж. Тэгэл нөгөө нэг алтан уяг ерхий сайд басны хилээд байсан. Шудраг бусын хонгил гэдэг байна шүү дээ. За тэр хонгилыг л одоо хааж үе талгыг нь хаах ийм боломжийг өөрийнхөө бие дээр амссан энэ хүмүүс хийж хэрэгжүүлэх байхаа гэж найдаж байна шүү дээ. Алтан уяг ерхий сайд асан бол хэлж байсан шүү дээ. Ерөөсөө энэ өөрийнх нь засгийн газрыг нь огцруулсныхаа дараа энэ шудраг бусын хонгил гэдгийг бол Монгол улсын одоо дөрөв дэх хэрэглэгч цахиагийн элбэг дээрс толгоолж байгаа нь үнэ.
Энэ хонгил руу орохгүй гэсэн хин нэгэн улс төрийн албан тушаалтан, улс төрч, бизнес эрхлэгч ер нь хинч бай түүнийг ямарваа нэгэн байдлаар зорилт гаргадаг. Ямарваа нэгэн гэмт хэргийн одоо юу гэдгийг гэмтэн буруутан болгож харагдуулдаг, нийгэмд үзэгдүүлдэг. Тэгээд араас нь түүнийгээ дахиж улс төрд оруулахгүй байх бүхий л арга самыг хайдаг. Энэ шудраг бусын хонгил руу би лав орохгүй, би нөхдийнхээ хамтар орохгүй гэдэг бол нэлээд хатуу хэлж байсан. Улсын хурлын гишүүний эндэр дээрээс онцолж хэлж байсан. За тэгвэл өнөөдөр тэр шудраг бусын хонгил гэж хэлэгдээд байгаа. За ямарваа нэгэн байдлаар улс төрийн өрсөлдөгчөө намнан дарах хэрэгсэл болгоод байгаа хууль хүчний байгууллагыг өнөөдөр янзалж цогцолж зөв голдрлоор нь шудраг ажилладаг байхын тулд өнөөдөр удирдлагуудад хамгийн түрүүнд хариуцлага тооцох цаг нь болчих ч гэдэг энэ хүн нийтлэл онцолсон байна л гэж. За надад тэгвэл авилгалтай холбоотой нэг хэдэн мэдээлүүд байгаа маа. За зам тээврийн ажилчдын урамшил 508 сая төгрөг зарцуулжээ. Эрдэнэ засгийн ерхий газрын томилгоонуудыг хууль бусаар хийжээ гэх мэт мэдээлүүд бас явж ирсэн. За ингээд авилгалтай тэмцэх газар томилгосон ажлын хэсэг зам тээврийн хөгжлийн яамд ажилласан тайлангаа өнөөдөр хилцүүлсэн байна. За яамны ажилтай албан хаагчдад 508 сая төгрөг үр дүнгийн урамшуулал нэрээр өгчээ. Өмнө татврынхын чинь баахан юм урамшуулал хил амд орж ирсэн. За одоо тэгвэл энэ яамныхын чинь бас юм автсан байна. За зам тээврийн салбарт хуулиас давсан журам үйлчилж байна гэсэн байна. За тэрний яадгийн. За энэ мэд хууль зөрчил зүйлүүдийг залруулах ёстой. Төрийн захиргааны албан тушаал 9 хүн гэрээгээр ажиллаж байгаа төрийн албаны сонгон шалралтын зарчмыг зөрчсөн үйлдэл ийм явдал байж болохгүй гэж гэрээгээр ороод ирдэг. Тэгэл одоо төрийн албанд гэрээгээр гэдэг нэртэй 9 хүн ажиллаж байна гэдэг. За зам тээврийн салбарт авилгалтай тэмцэх газрын олон нийтийн зөвлөлийн 3 гишүүн хяналт тавьж ажиллахаар боллоо л гэж байна. За албан тушаалын орон тоог нэмж байгаа зөрчлийг арилгуулахаар засгийн газар зөвлөмж хүргүүлнэ гэдэг. За нэг ийм юу вэ? Олон нийтийн зөвлөлийнхний хийж байгаа ажил ба шүү дээ. Энд чинь ерөнхийдөө бол тавьсан одоо үйл ажиллагаанд тавьсан хяналт байна шүү дээ. За дараагийнх нь мэдээлэл нь юу гэхээр зэрэг батлан хамгаалах яам авилгалтай тэмцэх газрын шалгалтанд бүдэрчээ гэдэг. За дүнг хилэлцүүлэхэд төрийн албаны зөвлөл үндэсний аудитын газар болон батлан хамгаалах яам зэвсэг түвшний жанжин штабын удирдах ажилтнууд мэргэжлүүд оролцсон юм. Авилгалтай тэмцэх газрын урьдчилан зэрэглэл соён гэрэл хэлцээний дарга иргэсэн комиссар Баярхүүгийн ахлуус ажлын хэсэг ингээд явахдаа албан тушаалтнуудаас гаргасан хууль бус шийдвэр албан тушаалын томилгоо тендер сонгон шалгаруулалт худалдан авах ажиллагаатай холбоотой нэлээд зөрчил дутагдал илэрүүлжээ гэж. 2015 оноос хойш үйл ажиллагаатай танилцахад тендер сонгон шалгаруулахдаа хууль зөрчсөн шууд гэрээ байгуулдаг. Нэр бүхий цөөн тооны компаниуд байнга сонгон шалгаруулалтанд оролцож шалгардаг. Худалдан авах ажиллагааг хэн нэгэн албан тушаалтны хувийн үзмжээр шийдвэрлэдэг. Бусдад давуу байдал олгодог. Хуулийн заалтыг буруу хэрэгэлдэг. Хувийн ашиг сонирхлыг мөрдчихсэн мэдүүлгийг авилгалтай тэмцэх газраар хянуулахгүйгээр томилдог зэрэг зөрчил илэрсэн. Батлан хамгаалах ямар онцлогтой вэ гэхээр нөгөө батлан хамгаалах зэвсэг түвшний нууц тийм маш олон том цэргийн нууцын асуудлыг хатгадаг бодлогын том зүйлүүдийг хийж яадаг. Тэгээ энэ ч өнөөдөр бас ийм баримтуудыг явуулсан байгаа юм л да. Юу гэхээр зэрэг энэ ч нэг юм Оросын Алмаз Антэй гэдэг компани захирал нь Монголын талд хандаж ийм загтал бичсэн баг. За ингээд энэ Орос дээр бичсэн зүйлийг ингээ орчуулад уншихлаар зэрэг за өдрийн мэнд ноён хамаалагчаа биеийн захиаг танд биечлэн шийдгээс өмнө удаа эргэлзлээ гэвч танд өөрийн бодлыг хүргэх нь чухал гэж тооцож байна. Яагад гэвэл эцсийн дүндээ үүссэн нөхцөл байдал нь таны удирдлагад байгаа салбарын байлдааны бэлэн байдалтай шууд хамааралтай. Ингээд асуудлын гол утгыг нь танд товчхон мэдээлье. Саяхан агаарын сансрын хамгаалтын нэгдлийн төлөөлөгчид Монгол улсад ажил хийсэн бөгөөд айлчлалын үндсэн зорилго нь Монгол улсын агаарын довтлогоноос хамгаалах цэргийн зэвсэглэлд байгаа нэг радио локацийн станцыг сайжруулах гэрээний урьдчилгаа төлбөрийг авах ажлын бичиг баримтанд гарын үсэг зурах байсан. Төлбөртэй хамаатай эцсийн бичиг баримтуудыг үзэсгэлэхэд бэлтгэх бүх ажлуудыг бид урьдчилан боловсруулсан. Гэвч эцсийн дүндээ Монгол улсад хийсэн бидний ажил үр дүнгүй болсон. Миний бодлоор Монгол хийсэн айлчлалын эсрэг үр дүн нь батлан хамгаалах аж үйлдвэрийн нэгдлийн ерөнхий захирал ноён Бямбагийн Колёгийн байр суурьтай холбоотой. Бидний ажлын анхны өдөр Оросын төлөөлөгчдийн бүх гишүүдийг тус-тусад нь уулзаж гишүүдэд шилжүүлж байгаа урьдчилгааны тодорхой хувийг хүн болгонд өөр хэлсэн. 12, 19, 8 гэх мэтээр хэлсэн. Манай нэгдэл татвар болгонд төлсөн тохиолдолд баримт өчгт чинь гарын үсэг зурна гэж сануулсан гэж. За та өөрийн ухаалаг утасны дэлгэцсэн дээр татварын мөнгийг шилжүүлэх өмнөд Солонгосын компани дансны нэхэмжлэлийг харуулсан. Миний түүнд өгсөн тайлбар нь гэрээний үнэнд ийм мөнгөнд тооцогдоогүй гэж хэлсэн. За түүнээс гадна би түүнд гэрээ зурхтаа Монголын талд хөнгөлөлтэй хандаж гэрээний хүчин зүйлийн үнийн дүнгийн 5% энэ батлан хамгаалах аж үйлдвэрийн нэгдэлд нь өгч эцсийн дүндээ гэрээний үнийн дүнг багасган Монголын талд ажлын нэг хэсэг болгож явах эд анги засварын ажлыг өгөхийг зөвшөөрсөн тайлбарсан гэдэг. Ингээд Оросын талтай гэрээгээд Аражил локацийн тэр нэг тоног төхөөрөмжний асуудал дээр ингээд шийдэх гэхэлэр зэрэг өмнөөр нь тэр асуудлыг мэдж байгаа хүн Монголын талын хүн Гурандаа Колё гэдэг байгаа энэ хүн нь орж ирээд
ингээ хувийн нэг энийг энэ асуудлыг ингэдэхгүй бол зурхгүй гэдэг ингээд цаашаа ингээ цоочилчихж байгаа юм байна л да. Одоо энэ чи бичсэн. Одоо энэ асуудал ингээд Колианы үндэсний хууль тогтоомж банкны дотоод заавар зэрэгтэй холбоотой бичиг баримтад зурагдах боломжгүй янз бүрийн шин шалтгааныг олж бичиг баримт зурах ажлыг цоочилсон гэж. За ингээд хоёр улсын хоорондын батлан хамгаалах харилцааны асуудал чинь энэ асуудлаас болоод ингээд зогсонгүй байдал. Сүүлдээ хоёр орны хамтын ажиллагаа, хоёр орны найрсаг харилцаа замхрахад хүрээд байна шүү гэдэг зүйлийг ингээд сануулад дээд удирдлагт нэм загтал бичсэн байна л да. Энэ загтлаа би бичихтэй бас нийлээд бодлоо гэж бичсэн байна. Тэгээ ийм нэг зураг байна. Хана банк гэдэг. За ингээд ийм данстай мигом нэмд байгаа гэсэн нэг ийм нэртэй ийм данс үзүүлсэн гэдэг. Энийг ингээ баримттайгаар явуулсан гэдэг. Тэгээ саяны авилгалтай тэмцэх газрын шалгалтанд чинь энэ асуудлууд багтсан юм уу багтаагүй юм уу? Аль хавраас хойш л батлан хамгаалах яамны хурандаа нарын асуудал гэж зөндөө юм яриглаа шүү дээ. Тэгээ одоо энэ асуудлууд нь нэг талдаа шийдэгддэг юм уу? Тэгээ өнөөдөр тэр авилгалтай тэмцэх газрын олон нийтийн зөвлөлийнх нь хэлж ийлээ л дээ. Авилгалтай тэмцэх газрын том зарим асуудлыг наваа зарим нь ерөөс ингээ орхичдаг. Тэгээ тэр орхидаг асуудлуудын тоонд орчод байгаа юм уу? Энийг тэр шинээр томилогдсон олон нийтийн зөвлөлийн дараа бас энийг судалж аваад үзэх хэрэгтэй юм шиг байна. Манай энэ цагдаа цэрэг хүчнийхэн ерөөсөл асуудалтай байгаа даа л да. Сайхан бас нэг юун дээр явж цахим өрчөнд явж онцгой хөдөлгөөний дарга нар бас энэ юу гэдэг тоноглолтой бүрэн тоноглолтой техник хэрэгсэл шахсан ёстой амьдрал нүцгэн ямар ч одоо юу гэдэг нэмэлт тоног төхөөрөмжүүд техник хэрэгсэл шахсан асуудал бас хөндөгдсөн. Энэ шалгалтанд бас бүдэрч эхлэе гэдэг ийм мэдээлүүд гарч ирсэн. Өчтөр ууган цуглуулсан байсан. Тэгээд энэ мэдээллийг би маргааш бас олчоор бас тавь. Тэгээд энэ онцгойгийнхэн ч гэсэн ийм асуудалтай холбогдоод манай батлан хамгаалах гэж ер нь цэрэг энэ хүчний салбарын чинь албаа агчдын техник хэрэгсэл хувцс гэдэг нэрийн дор маш илүү их одоо юу гэдэг зардалтай гэдэг шиг юм уу илүү өртгөөр юм авах гэдэг юм үн шингээсэн ийм шахаа хийгээд идэм биш үсттэй гэдэг ийм хардтал төрөөд байна л да. Онцгойг чи өмнө нь бол нэг бус удаа тийм хэрэгт холбогдсон шүү дээ. Сайд дарга нар нүрт холбогдоод, хариуцсан дарга нар нүрт холбогдоод тендерийн мөнгө зочуулдаг асуудал яригдчихлээсэн. Тэг яас хаширдгүй юм бэ гэж асуух гэдэг л да. Тэгээд онцгой холбоотой мэдээлэл би маргааш илүү дэлгэрэнгүй болгочод хүргэе гэж бодож байна. За, нэг юм мэдээ байна. За, мэрэгэн гэдэг юм өмгөөлж байгаа юм байна. За, ган тулаг гишүүний бүрэн эрхийг төтөлзүүлэхийн тулд цэцэд хандлаа гэсэн. Улсын хурлын гишүүн ган тулгтай холбоотой хэрэг чинь хэрэгсэхгүй болголоо буцаалаа гэдэг нэг юм мэдээлэл гарч ирсэн. За, асуудлыг бол шалгах шаардлагагүй байна гэдэг асуудал руу шилжчихсэн байна гэдэг. За, энэ ган тулаг гишүүний холбогдсон хэргийг ерөнхийдөө бол цааш нь шалгуулахын тулд эхний ээлжинд бүрэн эрхийн төтөлзүүлье гэдэг юм асуудлыг бол тавьчихсан байгаа юм байна. За тэгэхээр ямар нөхцөл тавьсан бэ гэхээр улсын их хурлын гишүүн ган тулагт холбогдох хүчингийн иргэн талаар хохирогч талын өмгөөлийн Veritas Partners за ингээд ХХ нөхрөлийн гишүүн мэрэгэнтэй ярилцлаа. Тус хуулийн фирм нь энэхүү хэрэг дээр өмгөөлөгчдийн бүрэлдэхүүн томилон оролцож байна гэдэг. Гишүүнд хитрхи давуу байдал олгох замаар үндсэн хууль зөрчиж байна гэж үзсэн юм байна. За ингээд энэ хэрэг дээр бол дөрвөн өмгөөлөгч ажиллаж байна гэсэн ийм мэдээллийг өгч байна. За тэгээд энэ дээр нэг ийм байгаа. Олон улсад парламентын гишүүндээ ийм өргөн халдшгүй их олгодгүй гэдэг зүйлийг онцолсон юм л да. Ингэж халдшгүй дарахын хэрэгтэй улсын их хурлын гишүүнийг үйлдэлээр нь барина гэж юу н байх уу гэдэг асуудлыг бас тавьсан байлаа. Тэгэд энэ нөхдүүд яагаад цэцэд хандаж байгаа гэдэг нэг товчхон байдлаар тайлбарласан хэсгээс нь хүргэе. Энэ ингэж юм л да. Үнэн дээр хүн амны хэрэг, дээрмийн булаах, танхаарах гэх мэт цөөн эрүүгийн хэргийг за үйлдэж байх явцад нь нотлох баримтаар баримтлах магадaltaй болохоос эрх мэдэлтэй нэгнийг за үйлдэлийг албан тушаалаа уруулан ашигласан эрх мэдлээ хэтрүүлэн авилга авсан зохион байгуулалтаа үйлдэгдэж байгаа хэрэгүүдийг газар дээр нь нотлох баримтаагаар баримтлах тохиолдол бараг байдаггүй. Даалд нууц хэлбэртэй үйлдэгдэг гэрчгүй байх нь түгээмэл хүчингийн хэрэг ч гэсэн үүнд хамаарна. Ийм гэмт хэрэгүүдийг мөрдөн шалгах ажиллагааны үр дүнд илрүүлдэг. Мөрдөн шалгах ажиллагааг хийхийн тулд шаардлагатай тохиолдолд саатуулах, үзлэг, нэгжлэг хийх зайлшгүй шаардлага гардаг. Гишүүн гэмт хэрэгт холбогдсон эрүүгийн хэрэг үүсгэсэн ч энэ бүх ажиллагааг хийж болохгүй гихчээр гэмт хэрэгүүд илэрдэггүй. Гэтэл үндсэн хуульд хүн бүр хууль шүүхийн юм төш хэрэгтэй. Хэнийг ч албан тушаал болон бусад зүйлээр нь ялгуурлаж болохгүйгээ заачсан байна шүү дээ. Эдгээрийг ч мөн зөрчиж байгаа юм. Гишүүн болохоор гэмт хэрэг үйлдчихэд шалгуулдаггүй. Энгийн иргэнд болохоор хууль өөрөөр үйлчлдэг байж болохгүй үзье. За яг энэ шаардлагаар үндсэндээ үндсэн хуулийн цэцэд хандчихад байгаа юм байна. Тэгэхээр гишүүний халдшгүй дархан байдал гэдэг нь ямар үед үйлчлдэг гэдэг нь өөрөө бас хуулийн гаргалгаар тайлбарлагдах ёстой гэдгийг үзээд байгаа юм л. Энэ ярилцлагыг уншаад үзэхээр нэлээд тодорхой байгаа. Тэгэхээр олон улсын практикаас аваад үзэх юм бол тухайн гишүүний халдшгүй дархан байдал нь улсын их хурлын одоо чуулганы яг хүчинтэй хугацаа буюу
За чуулга албан ёсоор нээлттэй гэдэг хэллээ гэж бодъё л доо. Тэгэхээр хаагдах хүртэл хугацаанд тухайн гишүүний халдшгүй дархан байдал үйлчилдэг гэсэн ийм зүйлээр чуулган дээр үйлчилдэг гэдэг байгаа байхгүй. А түүнээс биш ажлын бос цагаарч гэдэг юм уу те. Тийм нөхцөлд бол ямар нэгэн гэмт хэрэгт холбогдсон, за нэрлэгдсэн тохиолдолд тэр хүнд яг иргэний журмаар тухайн хүнд одоо хэргийг шалгах ёстой гэсэн ийм одоо зүйл залт байна. Тийм учраас энэ үндсэн хуулийн гол зүйл залтаа барьж бид нар үндсэн хуулийн цэцэд хандаж байна гэсэн ийм зүйлийг бол тайлбарлаад байгаа юм билээ. Тэр энийг бас нэлээд сонирхолтой мэдээлэл болох бах. Яагаад тэр чин прокурорын байгуулсан бодвол гишүүний халдшгүй дархан байд гэдэг агуулгаар нь жишээлбэл хэрийг зүтгэлзүүлсэн байх. Тийм ээ? Өмнө бас нэг юм болж исэн л да. Улсын их хурлын гишүүн бас нэг эмэгтэй. Яг өөрийнхөө эзэмшлийн байранд мөнгө тарааж явах үйл явцыг сурвалжлах баг ороод баримтжуулж ирсэн. Тэгсэн чинь дараа нь яг тэр сурвалжлах багийн сэтгүүлчийг цагдаагийн газар дуудаж байгаа байхгүй. Улсын их хурлын гишүүний халдшгүй бүр ирэхэд халдлаа гэж. Гэхдээ тэр гишүүн чинь хууль бус үйлдэлийгээ сууж байгааг бид нар илрүүлж баримтжуулж байгаа шүү. Тэгэхэд гишүүний халдшгүй дарах ирэхэд халдлаа гэж. Тэгэхээр гишүүний дарахын эрх чинь өөрөө ямар хүрээлэлд буюу ямар нөхцөл байх вэ гэдэг илүү тодорхой болох хэрэгтэй болчиход байгаа байхгүй. Яг энэ хуульчдын өмгөөлөгчд баг үзүүл энэ багийнхны тайлбарлаж байгаагаар парламентын үйл ажиллагаа явуулж авах хугацаанд буюу өөрөөр хэлэх юм бол тэр парламентын чуулган дээр байж байгаа нөхцөл гэж тайлбарлагдаад байгаа байхгүй. Халдшгүй дархан байна. Үг хэлэх үзэл бодол тэр нөгөө өөрийнх нь тойрогч сонгогчдын үг үзэл бодлыг илэрхийлж байгаа байдал нь өөрөө халдшгүй дархан байдлаар тэр хүнд одоо ямар нэгэн байдлаар өөрийнх нь бүхэл зүйлийг илэрхийлж болно гэсэн. Тэр чинь парламентын тахимд ороод хин нэг гинт хэрэг үлдэх тодорхой шүү. Одоо тэгэл улсын их хурлын гишүүн бас нэг гишүүн сая сонгуулаар хэнийг дугууснаа олон нийтэд үзүүлсэн шүү дээ. Тэгээд тэр чинь одоо бас гишүүнийхээ халдшгүй ирэхээр хуулийн хариуцлага өргөхгүй яваад байгаа юм. Ийм л асуудал байхгүй харин тий. Тэр гишүүний дархан байдал халдшгүй байдал гэж юу хэлээд байгаа юм бэ? Нөө хууль санаачлах эрхэнд нь хэлээд байгаа юм уу? Эсвэл төрийн ордоос гараад гэртээ ч гэдэг юм уу? Эсвэл хин нэгэндээ олон нийтийн газар үйлчлэхдээ хажууд нь хүн өрөө суух юм бол айвал халдшгүй дархан байдал халдлаа гэж үзэхгүй гэдэг чинь өөрөө анхаарал татчихад байна шүү. За ТВ-с Монгол гэсэн Facebook-ийн пэйж хуудсан манай нэвтрүүлэг лайв хэлбэрээр үзэгчтэй урж байгаа. Одоо удаанч хурж ин да. Тэгээд энэ дээр сэтгэлээ бичдэг болсныг одоо манай үзэгчд маань мэддэг болсон баг. За ирсэн сэтгэлдлүүдийн дуулгын багш нар цалингаа нэмүүлэхээр тэмцэж байгааг ойлгохгүй байна. Бүгдээ өөртөө мөнгөгүй адилхан хийсэн ажлынх нь үр дүн өөр байна. Өнгөрсөн жил элсэлтийн ерхий шалгалтын улсын хэмжээнд 2 хүүхэд монгол хэлнийхээ шалгалтанд тэнцсэн шүү дээ гэсэн байна. За тэр ажил хаяад байгаа багш нарын оронд залуу нэг үеийг нь авчаач зөндөл ажилгүй хүмүүс байгаа штэ гэсэн байна. За өвлжилт хүндэрн хатуу өвөл болно гэдэл байх юм дээдүүл нь идэж уух гэж жийлцэж баячуудын найр наадам дуусахгүй багш нарын цалингийн хэрүүлдэ зам дээр өдөржин нойр хоолгүй зогсож хоногийн холоо олдыг ядарсан хүмүүс нь хавчигдаж хэцүүхэн л байна да гэсэн байна. За машин ажигддаг газруудад арга хэмжээ авмаар байна гэж байна. Төв аймгийн Цэс сумын засаг даргын хамгаалал арай дэндүү улс төржиж байна. Нам бус хүмүүсийг ээлж дараалан халж байна гэсэн. Нам бус хүмүүсийг халаад байна гэдэг чинь одоо намын хариалаар нь халаад байвал одоо улс төрж чинь гэж ойлгож болох юм. Нам бусчуудыг яагаад халаад байт юм бол? Намын хүнийг авахд бол халж явахгүй ойлгомжтой шүү дээ. За ямар албан тушаалд ямар хүн халаад юу болчихвоо гэдэг бас баримтаагаар явуулаарэ. Авилгал алуурчдынхаа зулааг гэлж амьдрах гэж ирвэх явж байгаа иргэдээ хөөж тууж хүчний байгууллагаараа далаалгаж томордог арчаагүй улс болдоо гэсэн. За ийм сэтгэлүүд ирж байна. За тэгвэл дараагийн мэдээ хүргэе. 2000 манай коммент нэвтрүүлэгч чинь маш их иргэд хүүхдийн мөнгө яах вэ гэдэг асуулт хэлдэг. Тэгвэл item гэдэг сайт дээр ийм мэдээ гарсан байна. 2018 онд бүх хүүхдүүд хүүхдийн мөнгө олгохгүй гэж байна. За яагаад вэ? Яагаад олгохгүй вэ гэсэн чинь ингэнэ. За намрын чуулган нээлттэй хийхээс өмнө буюу 10 дугаар сарын 1-ээс өмнө эх оны төсвийн төсөл 2018 онд төрөөс баримтлах мөнгөний бодлогын баримт бичгийг өргөн барих хуультай. За энэ нэм гаргаас өмнө гэсэн үг шүү дээ. Тэгэхээр сангийн сайдын үүрэг гүйцэтгэгч Чойж Сүрэн маргааш 2017 оны төсвийн тодтгол 2018-ын төсвийн төсөл 2019 оны 19-с 2020 оны төсвийн төсөөллийг их хурлын дараад өргөн барина. За маргааш ажлын сүүлийн өдөр баасаагаар бол өргөн барих сүүлийн хугацаа гэж ойлгож болох нь. Тэгвэл энэ өргөн баригдаж байгаа төсвийн тодтгол төсвийн төсөөлөлд зэрэгт бол өнгөрсөн баасаагаарч засгийн газрын ээлжид суралдаан зарлаж 2017 оны төсвийн тодтгол болон 18 оны төсвийг хилцсэн юм байна. За 17 оны төсөвт тодтгол хийх гол үндсэн шаардлага зарим хууль тогтоомжийг хэрэгжүүлэх зардал цаг үеийн тодгомжтой асуудлыг шийдвэрлэхэд хөрөнгө гаргах зарим хөрөнгө оруулалтын зардлыг нэмэгдүүлэх шаардлага үүссэн байна гэж байна. За хууль тогтоомжийн зардалд хүүхдийн мөнгөний санхүүжилт дийлэх хувийг эзэлж байна. Өнгөрсөн 7 дугаар сар засгийн газраас бүх хүүхдүүд
хүүхдийн мөнгийг олох шийдвэр гаргасан. Ингэхдээ 2017 оны 1-р сарын 1-ээс хүүхдийн мөнгө аваагүй 0-18 хүртэлх насны хүүхдийн 40% нь нөхөн олгож 7-р сард бүх хүүхдүүд мөнгө олгохоор шийдвэрлсэн. За өмнөх нөхөж мөн 7-р сард бүх хүүхдүүд мөнгө олгосноор нийт төсвөлсөн 161.5 тэрбум төгрөгнөөс 146.2 тэрбум төгрөгийг зарцуулсан байна. За тэгвэл үлдсэн хөрөнгө 115.3 тэрбум төгрөг үлдсэн бөгөөд 8-р сарын хүүхдийн мөнгийг бүрэн олгохын тулд хүрэлцэхгүй байгаа учраас 2017 оны төсвийн тодорхойлт нэмэлт өөрчлөлт хийж байна. Харин 2018 оны төсвийн төсөлд за нийт хүүхдүүдийн 60% нь хүүхдийн мөнгө олгохоор тусгаж оруулж ирсэн гэж. Шалтгаан нь олон улсын валютын сангийнхантай хийсэн хилцээр байгаа гэсэн зүйл хэлсэн. Яг л хэлсэн шүү дээ. 17 онд нийт хүүхдүүдийн 60% мөнгө өгнөөгөөд мөнгө төсөлдсөн байсан чинь 7 сард нь сонгуульд авахцаа сонгуулийн амлалт болгоод бүх хүүхдүүд чинь олголоо гэж хэлээд 17 онд төсөлсөн мөнгөдөө бүгдийг өгчихсөн. Тэрнээс нь ердөө 15 тэрбум төгрөг үлдчихсэн юм байна. Тэгээд 8 сар 9 сар гэж буюу үлдсэн мөнгийг нь олох гэхээр тэр 15 тэрбум төгрөг нь замдчгүй хамарчгүй болчиход байгаа учраас тодтогл хийж нэмэлт санхүүжилт авах хэрэгтэй болчихсон. Харин 18 онд ямарваа нэгэн байдлаар бүх хүүхдүүд биш 18 онд болохоор зөвхөн нийт одоо шаардлагатай юу гэдэг зорилттой бүлгийн 60% нь олгоно гэсэн төсвийг бол оруулж ирсэн. Тэгэхээр 18 онд бол бүх хүүхдүүд бол мөнгө авахгүй юм байна. Нөгөө зорилттой бүлгийн хүүхдүүд мөнгө авах нэ гэж ойлгох юм. Ерөөсөө энийг ганцхан дүгнэлт хэлэхэд бол зүгээр сонгуулийн сурчлага шоу хийсэн байна. Сонгуулийн юу гэж хэлээ бид нар юу сонгуул Монгол юу тийм сонгуул бид нар чинь зүгээр л хүүхдүүдээ л бодож штэ. Амлалтаа биелүүлж байна. Өөрөө өсөлттэй байгаа эдийн засгаа бид нар үр ашигтай үр хүүхдүүдтэй л зориулж штэ л гэж ярьжсэн. Тэгэл сурчлага байсан байна гэдэг нь тодорхой болчиход байна л. За тэгээд сэтгэлдлүүдээ бас үргэлжлүүлээд дуулгая. За юу гэж вэ? За хилцээний дараагаас дээш бүх албан тушаалтангууд наад хурандаа шиг чинь ажилдаг болоод олон жил өнгөрч байна гэдэг. Батлан болох юм зүрөөсөө энэ бол богшсон юм байна уу? Хилцээний дараагаас дээш албан тушаалтыг бүх хүн хийдэг гэж тиймэрхүү хорыг. Зөөж. Гарын үсэг зурдаг гидчихдэг ээ. Тий, гарын үсэг зурдаг. Шууд түрүүн тэр авилгалтай тэмцэх газрын шалгалтын дээр нь байсан шүү дээ. Нөгөө тендер зарлахгүйгээр шууд гэрээ байгуулдаг тий. Нэг компаниг ялуулдаг, малуулдаг гэл иймэрхүү зүйлүүд байдаг. Энэ Батлан салбар гэдэг чинь өөрөө онцгой салбар болохоор л иймэрхүү зүйл богшчаад байт юм байна л. Батулга ерөнхийлөгчөө хизээ өр дарах гэж байна гэсэн сэтгэл ирсэн байна. Багш нар хугацаагүй ажил хаях юм уу хэлээд өгөөч гэсэн мэт. Шаардлага хургуулсан 10 сарын хэд хүртэл лээ? 10 сарын 5-нд бол жигсаал зохион байгуулна. Эх 7 хоногийн пүрэв гэсэн үг тийм жигсаал зохион байгуулна. За тэр жигсаалыг хүртэл ямарваа нэгэн байдлаар засгийн газраас тайлбар хариу ирүүлэхгүй тохиолдолд 10 сарын 10-наас эхлээд хугацаагүйгээр ажил хаялт зарлана гэдэг бол багш нарын цалин нэмэгдүүлэх төр хорооныхон бол зарлчихсан. За энэ дээр бас нэг нэмэгдэж байгаа юм байгаа юм байна. За энэ багш ажилтны цалин нэмэх төр хороог дэмжиж эцэг эхчүүд оролцсноо гэсэн ийм мэдээлэл бас гараад эхэлчихсэн байна. Маргааш илүү тодорхой болох энэ мэдээлэл. За авц зохицолбор юу болсон юм бэ? Нөгөө мянган машины зогсоол талбайгаа бетондод машинуудаа буцаагаад байрлуулсан байна. Ийм хүчгүй төр байж болох уу? Ард иргэд дэмжиж байхад яагаад гаргасан шийдвэрээ биелүүлэхгүй байна? Төр ийм хүчгүй байна даа л гэсэн байна. Бүр цемтлээд буцаагаад оруулаад ирсэн юм. Энэ мянган зогсоол гэж нөгөө төмөр замын вокзалын ажил шүү. За баярлалдаг шүү ард түмний дуу хоолой болдог гэсэн байна. Зарим орон нутагт сумдууд үнэхээр хүнд сурталтай юм аа. Ажилд орох гээд диплома бариад очихоор засаг даргад уламжлална гэх юм аа. Зарим нь нам дилс гэж гих жишээний. Мэргэжлийн сургууль төгссөн дипломтой хүний ажилд авахгүй хэрнээ мэргэжлийн бус хүмүүсийг л ажилд аваад байх юм аа л гэсэн байна. Тэгэл хөдөө одоо очиж ажиллах хүн алга гэж үглээд идэг чинь. Өөрөөсөө яам таргамын газрын чинь тэгсэн хэрнээ нөгөө сургууль төгсөөд диплома бариад очсныг яагаад ажилд авч болдгүй юм. Өөрөөсөө энэ чинь хотод ажиллах гээгүй шүү дээ. Хөдөөгөр нөрдөнөд ажиллах гэсэн юм шүү дээ. Энэ аль орон нутаг вэ? За дүүргийн эмнэлгүүдийн хүлээн авах яаралтай түргэн тусламжийн хэсгүүд ажлын бус цагаар төлбөртөө үздэг болсон гинэ. Энэ юу гэсэн үг вэ гэсэн байна. Тодруулъя. Нэмэлт цагаар бас хийж байгаа бол ийм зүйл байгаа юм уу? Ямар учир шалтгаантай те. Энийг бас сурвалжлая. Энэ хүн бас илүү дэлгэрэнгүй аль дүүргийн эмнэлгүүд ингэж байгаа мэдээлэл өгчвөл бид нар бас боломжийнхаа хэрэг сурвалжлага хийж өгье те. За энэ өрөө даруулах гэсэн тэнгүүд болооч ээ. Өөрийнхөө тавьсан өрийг өөртөө төлж чамайг хэн өр тавь гэсэн юм бэ гэсэн байна. Ажлын цагаар хэсгийн эмнэлгийн хэвтэх бичгээр бид хүнээ хүлээж аван үзэн гинэ. Эсвэл 103 дуудлага өгч үзүүл гэсэн хариулт өгч байна гэж байна. Цалинтай ээж гэж яригадаад байсан юу болсон юм болоо гэсэн байна. Бүгд мартсан бах уу энэ ч тийм. Бүгднгийнх нь цалинг нэмэх хэрэгтэй штэ гэсэн байна. За төр төмөр нүрээ үзүүлж даа хүрээг хүчээр чамаагүй нүүлгмээр юмаа гэсэн. За даа хүрээ бол нүүхэргүй дархан цацтай юм байлээ. Тэр бол бичгээр өнтэй бол асуудал юм байлээ. Баянгол дүүрэгч ёстой соёлгүй бүдүүлэх хүмүүс ажилдаг, айлган сүрдүүлдэг муухай хүмүүс байд юм байна гэд. Баянгол дүүрэг гэснээс нэр нэг юм ирсэн шүү дээ.
Энэ яасан бэ гэхэлэр зэрэг нөгөө өсөглөн зарлж байгаа хүмүүс. За. За шинэ баяр бие худалдаа эрхлэгчдийг төлөөлж ажлын байрныхаа төлөө тэмцэж өсөглөн зарлаад 76 цаг болж байна. Гэтэл Баянгол дүүргийн тавьсан сайт дээр үр хүүхдийн минь зургийг тавьж араас чинь дагаж явж байгаад нүдийг нь сохолно. Дараа нь хараа мэдрэх болно гэж занл хийлж байна. Миний үр хүүхэд амь нас ямар нэгэн гарц гарсан тохиолдолд Баянгол дүүргийн удирдах ажилтнуудаас хариуцлага тооцоолно. Ганц манай гэр бүлт ч биш одоогийн байдлаар 4 айлын хүүхдүүдийг занл хийлж байна гэд. За ингээд энэ хүмүүс усныхаа дугаарыг бичсэн. За тэгээд энэ занл хийж байгаа зүйлүүд нь энд байна л да. Зургийг тавьчихсан биз дээ. Тий, зургийг тавиад. Скриншот хийгээд хүүхдүүдийн зургийг тавьчихсан. За тэгээд за хар муу юу минь наа замаар чинь хараагүй хүмүүс явж болохгүй байна гэж ингээд явцсан. За өдцөн түрээслэгч вэ чамааг олоод харин яахыг нэгэд. За чиний хүүхдийн нүдийг сохолгоор чи мэдэх болно. За юу гэд бас хүүхдийн ингээд зургийг тавьчихсан. За энд бас хүүхдийн зур. Чиний хүүхдийн нүдийг сохолгоор чи мэдэх болно гэд. Энэ арай энэ жигний утгаараа занл хийж штэ. Шууд цагдаагийн байгууллагад хандах хэрэгтэй байхгүй. Өөлөө биелүүлэхгүй бол чиний хүүхдийн нүдийг сохолно гэд. Дахиад ингээд зурнууд юм. Хайшин. Түүний албан хаагч нар ингэж үчээд байгаа юм уу? Харин мэдгүй. Ингээд хүний хүүхдийн зургийг нь тавиад занл хийлээд. Тэг гэр бүлийнхэн зургийг нь олоод авцсан байна. Хамгийн сонирхолтой наадах чаа. Энд чи одоо нөгөө нэг алидаа өгчээ да. Шадар сайтыг чи нэг тагнад чагнасан гэдэг нэг асуудал яригдсан. Тэгвэл одоо Монгол улсын иргэдийн чинь ингээ хүүхдүүдийн зургийг аваад хин хаан амьдардгийг мэдэж аваад хүүхдүүдийн чинь нүдийн сохлын шүү гэж дайрч штэ. Энэ бол шууд занл хийл. Манай цагдаагийн байгууллагыг шалгах хэрэгтэй байхгүй. Үнэхээр энэ одоо эрхийнхээ төлөө ч гэдэм үү ямар нэгэн байдлаар ажлын байрны төлөө тэмцэж байгаа энэ иргэдийг ар гэрийн занл хийж та нар одоо нэгсэндээ өсгөлөнгөө зогсоо тий. Наатаха бойл тэгхгүй бол танаа хүүхдүүдийг чи ингийн шиг гэж байгаа л шууд хэлбэр штэ энэ чинь. Энэ бол арай хэтэрнэ. Ингиж хүмүүсийг дарамтлахгүй ингэж иргэнээ дарамтлагдаг төр баймаарг байна. Энэ бол манай энэ бол чи юм уу за юу биелүүлэхгүй бол чиний хүүхдийн нүдийг сохолно. За энэ амар амгалан тогтох чи хараараа гэдэг ийм хаягнаас л явуулаад байгаа юм байна л да. Оо за тэгээ хүүхдүүдийн зургийг нийцсэн. Энд чи юу да 5 хөхүүл эмэгтэй байгаа гэсэн ийм мэдээлэл өгч 12 өнөөс 5 хөхүүл байна гэсэн. За энэ асуудалтай байна. Энэ манай цагдаагийнхан хууль хүчний байгууллагын үнэхээр жирийн иргэнийг ингэж дарамтлаж, ингэж хэрүүзээ зарлахилж байгаа бол энэ нөхөрт хариуцлага тооцох хэрэгтэй. Нөгөө зөрчлийн хуульч одоо үйлчлэх хэрэгтэй байхгүй. Зөрчлийн хууль үйлчлэх хэрэгтэй. Дээрээс нь үндсэн хуульд олгогдсон эрхүүд гэж байна шүү дээ. Хүн өөрийнхөө эрх ашигын төлөө, эрхийн төлөө эвлэлтэнд нэгдэх хэрэгтэй, тэмц үгээ хэлэх хэрэгтэй. Үжил бодлоо илэрхийлэх хэрэгтэй. Үгийг сонсохгүй байгаа тохиолдолд тэмцлийн ямар нэг хэлбэрийг сонгох авах эрх нь бас нээлттэй байна шүү дээ. Тэгэхэд л одоо эдрийг зогсоохын тулд үр хүүхдийг нь барьж сүрдүүл занл хийлнэ. Сайн судалсан байна шүү дээ. За энэ нөхөр тэр А дорж А Б гэх бүгдийг судалсан байна шүү дээ. Энэ дэдүүтэй байна. Үнэхээр тэгж улс өвлөхгүй гэж хүсэж байгаа юм бол очиод хууль эрх зүйг нь ярил л да. Та нар ингэж болохгүй. Энэ чи ийм байдлаар хууль зөрчиж байна. Та нар ажлын байр шинжээ гаргаж өгье тий. Сүрдүүлэг ярьж байна. Энэ бол энэ хүмүүсээс гадна өөр дахиад бий болох магадaltaй асуудал байхгүй. Эртхэн дээр нөгөө барын зулцгийг баг дээр нь гэдэг шиг одоо энэ асуудыг дорн ингэж шийдвэрлэх ёстой хууль хүчний байгууллагынхаа. Энэ арай л дэндүү бас занл хийл байна. Магадгүй шаардлага тавих нь зүүн хэрэг баг тийм үү? За засаг даргын захирамж гарчихсан зүүн хэрэг баг. За энэ чинь та нар гээд гудамжинд юм зарж болохгүй гэдэг зүүн хэрэг баг. Харин та нарт тэр төрийн байгууллага нь өөрөөсөө та нарт түр энчээ ингээд худлаа наймаага хийгээд талбайг нь гаргаж өгөөд тий. Ийм байдлаар асуудлыг шийдэж хилцээд ярилцж болдоггүй юм уу? Тэрнийхээ оронд занл хийлээ хийж ийн гэдэг бол таалагдахгүй байна гэдэг шиг. За дараагийн мэдээ 24 цаг цагийн мэнээс онцлох энийг ийм мэдээ байна. Офшорт нуугдсан 4.5 сая $, хэнийх вэ гэдэг нийтлэл анхаарал татаад эхэлчихсэн. За энэ офшорт ерөнхийдөө бол иргэний нийгмийн байгууллагын төлөөлөл бол 17 орчим тэрбум $, нуугдсан гэсэн ийм мэдээлэл өгöd байгаа. За Монгол улсын за ингээд 29 иргэн за аж ахуйн нэгжийн бүртгэл бол офшор гих тодголтой бүс нутагт бол байна гэдэг зүйлийг хэлж байгаа. Үүнээс цөөнгүй нь бол за улс төрчид байна гэсэн мэдээллийг бол манай иргэний нийгмийн байгууллагынхан өөрсдөө хөөцөлдөөд авилгатай тэмцэх газрын өмнөөс гүйгээд олоод ирчихсэн мэдээлэл байгаад идэг. За ингээд Монгол улсын ерөнхийлөгч бол 49 хоногийн хугацаа өгөөд авилгатай тэмцэх газар нь үүнд нь бол хуруугач хөдөлгөөгүй. Яагаад вэ гэдэг тайлбараа маш энгийнээр хэлчихсэн, хууль батлагдсан, хэрэгжүүлэх журам нь хараахан одоо биелэлээ олоогүй байгаа учраас бидний хэсэг нөхөд бол хуулийг хэрэгжүүлэх тал дээр бол жоохон удаашралтай байна гэдэг тайлбар хийсэн. Ерөнхийлөгч бол үүнд нь бол жоохон гомдсон. За ийм нөхцөл байдал байгаа. Тэгсэн чинь сүүлийн үед офшор бүсэд нуугдсан $4.5 сая $,
гэдэг тоо гараад ирчихсэн. Нөгөө 17 тэрбум чинь бол байхгүй шүү дээ. Нөгөө 17 тэрбумын чинь 4.5 сая доллараар одоо орлуулдаг ийм одоо намжаах ийм хэрэгсэл гараад ирчихсэн л дээ. Тэгсэн чинь энэ 4.5 сая Америк доллар ерөөхдөө бол хаанаас үүдэлтэй вэ гэдэг анхаарал татаад эхэлчихсэн. За ажилтнуудын тэмцэх газрынхаа юу гэж хэлсэн бэхээр 29 иргэнтэй холбоотой мэдээллийг шалгаад 23 хүнтэй одоо хамааралтай асуудлыг бол албан бусаар бол мэдүүлэг аваад ингээд 2 3 удаа дуудаж уулзаад ярьж гинэ гэсэн ийм мэдээллийг хэлж байгаа. Тэгвэл гинт 4.5 сая Америк доллар хаанаас гараад ирсэн бэ гэдэг асуудал гараад ирсэн. Энд дэр хэлж байна. Ажилтнуудын тэмцэх газрынхны тогтоосон хэмжээ байгаа. За 4.5 сая Америк доллар нь төрийн болон нийтийн албанд ажиллаж байгаа хүмүүст огт хамаагүй. Гадаадын компаниудаа хамтран бизнес эрхлэж байгаа манай хувийн компани захирал удирдах албан тушаалтангуудын оруулсан хөрөнгө их бас нэгч хөрөнгө их бас нэгэн мэдээлэл байна. Эдгээр мэдээллүүдийн үнэн худлыг дэнслэх боломж одоогоор тунхаурч ажилтнуудаа тэмцэх газар офшор дасанд байгаа мөнгөний сэжвэрээс атгаад авсан тодорхой боллоо. За ямар ч байсан офшор бүсэд бол мөнгө байх нь байгаа юм байна. Тэгээ нэг харамсалтай зүйл харагдаад байгаа юм л та. Ерөөсөө төрийн албанд ажиллаж байгаа хүмүүс энэ 4.5 сая долларт ерөөсөө агт хамаагүй. Тэ? Тэгснэ хувийн компани захирал удирдах албан тушаалтангуудын гадаадын компаниудаа хамтарсан хөрөнгөнүүд байна. Нөгөө нэг баялаг бүтээгчд рүү бол нөгөө нэг төрийн нөгөө хар машинч явах гэж байгаа юм биш үү гэж хардаад байна л та. Төрийн албаных бол түүч хамаа байхгүй. Тэгээд нөгөө нэг нөхөр одоо юу гэдэг бизнес эрхэлж байгаа жоохон хөл дээрээ босоод хэдэн төгрөг кармандаа ихээр гадны офшор бүтээлтэй компанитай хамтраад дахиад нэг компани байгуулад явсан нь нөгөө нэг офшор бүс гэж нэрлэгдээд байгаа мөнгө чи юм биш үү гэдэг шийдэх нь байна л да одоо. Булзааруулах гэдэг шүү дээ. Төрийн өндөртэй албан тушаалтангууд чинь хамаагүй юм байна. Манай бизнесмэнүүд хамаатай юм байна гэж хэлэх гээд байна шүү дээ. Ийм хэрэг рүү явчих үедээ гэж хардаж энэхүү мэдээллийг уншиж байгаа шүү. За улсын хурлын гишүүн асан Эрдэнэ чимгийн өнгөрсөн парламентын үед хийсэн нэг зүйл нь тамхины эсрэг хууль гэдэг нэг зүйл байдаг тийм. За тэгвэл энэ хуульд нэмэлт өөрчлөлт оруулна гэсэн нэг юм зүйл яригадаад ирсэн байна. За ямар нэмэлт өөрчлөлт оруулах гэж байгаа юм бэ? За энэ чинь юу гэж байна вэ? Тамхины хуульд нэмэлт өөрчлөлт хуулийн төсөлд өөрчлөлт оруулахаар өргөн барьсан баасан үг би наад хуулийн чинь санаачлагч чи нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төслөө дат хэмээж байсан удаатай гэвч ирхэн гишүүн сонгуулийн өмнөхөн төрийн ордонд тамхилж ёс бус үйлдэл гаргаснараа өөрийн хуулиа зуршиж олонний дургүйслийг хүргэсэн. За тэгээд юу гэж байна вэ? Тамхины хяналтын хууль суур конвенцэд нийцүүлэн хуулийн зарим нэр томьёог тодорхойлох, тамхины сав баглаа бодлын эрүүл мэндийн анхааруулгын хэмжээг өөрчлөх, хэвлэл мэдээллийн байгууллага нийгмийн харилцааг сайжруулах, тамхины ургамал тариалгыг хориглох, тамхины онцгой албан дотрийн хэмжээг өсгөх, байгууллагын дотоод орчныг тамхигүй орчин болгох, хууль бус худалдааг хориглох, гайлын зарим хяналтын бүсээр тамхи импортлох, экспортыг хориглох зэрэг асуудлыг тусгажээ гэж. За нийт бүр чангаруулаа явах нь энэ те. Гимгүй тамхи архин дээр бол ийм их байхтай гимгүй. Бас тодорхой хэмжээнд нийгмийн бас нэг татвар матургийн өсгөнөө л гэж байна. Зарим газараар бол оруулж ирэхгүй байл гэж байна. Нийгэм бий болж байгаа хар хүчин зүйлийг нэмэгдүүлэх чинь нэг тамхи архишүүд ялж байгаа хгүй. Энэ дэлхийн зарим одоо Индонез би орны буруу санаж байна. Зарим орнууд бол ерөөсөө тамхи гэдэг зүйлийг худалдаалахдаа гадуур нь ерөөсөө гэдэг одоо ингэ үнэтэй хямдхан гэж ялгалгүй бүгдийг адилхан юм бор утанд ичдэг гэсэн ярьж илээ зарим хүмүүс. Тэгэл тамхи аваа ихээр ерөөсөө тэр уутаа ямар ч хамаагүй тамхи гаргаад өгчдөг. Нэг бодлын тиймэрхүү байдлаар ерөөхдөө бол баг тамхины бодлоо хийчихвэл амар юм шүү. Нөгөө үнэтэй тамхи гэдэг зүйл жорж ирэхээ болж чинь. Тэгээ хямдхан тамхи маань өөрөө муу тамхи орж ирж таарна. Муу тамхиг хүмүүс хэрэглэхгүй байж таарна. Тийм үү? Хэрэглэхээр эрүүл мэндэнд муудаж таарна. Тийгснээс эрүүл мэндэ муудах чахаар ерөөсөө хэрэглэхгүй байсан дээр болчихно. Ингээр чинь хэрэглээ нь багасаад ирнэ гэж. Нэг юм асуудал бас байна. Тэгээд ингээд арх тамхи нэтэрэг ихлээр зэрэг цаашаа масууруулах байц гэж яваад. Хүндрээ яваад өгнө. Энэ юу харагдаж байна гэхээр оллоо цэг юм дээр нэг юм мэдээ гарсан байна л. Масууруулах төрлийн өвс тээвэрлэж явсныг илрүүлэг байд. Энэ болохоор өнөөдөр 5 цаг 45 минутын өмнө оруулсан мэдээ байгаа. Саяхан нэг ярьжсэн шүү дээ 8 кг өвс ачиж явсан 3 залуу гэдэг. Тийм нөгөө нэг хураагаад хадаад аваа явчихсан гэсэн шүү дээ. Тэгсэн чинь энэ яаж ийн гэсэн чинь Төв аймгийн Баян Чандман сумын постод үр гүйцэтгэлсэн хэсгийн төлөөлөгч, цагдаагийн дэслэгч, ган төсөг, замын цагдаагийн зохицуулагч, цагдаагийн дэслэгч, мөнх эрдэнэ, цагдаа зохицуулагч ингээд энэ хүмүүс 18-аас 20 насны залуус масууруулах төрлийн өвс тээвэрлэж явсныг илрүүлсэн байна. За 19 настай энэ 20 настай 18 настай энэ нарын 5 залуу Toyota Spacio маркийн машинд канабис гэх төрлийн ургамлыг тээж явсан байна гэж. Залуучууд одоо бол ерөөхдөө баг мэддэг болчихжээ энэ өвс ургамлаа. Тэгээ баг авч тариад байгаа юм биш үү? Тэгээ намар болохоор хурааж аваад байгаа юм шүү. Хатлан жилдээ зэрэгцээл. За тэгсэн чинь энэ 24 цаг цагийн мен дээр нэг юм сонирхолтой мэдээлэл л дээ. Малын гоц халдварт өвчнгүү эрүүл бүс байгуулж мал мах экспортлоно гэдэг. Чинь засгийн газрын өчтөрийн хуралдааны шийдвэр байна. Ядах чаа. Үгүй
мал мах экспортлохын тулд заавал ийм эрүүл бүс байгуул. Энэ өвчнөө л дарал да. Уг нь уу? Уг нь. Энэ олон голомтод байгаа газруудаа дараад ингээл явах хэрэгтэй юм байна. Тэгэхгүй тэгэл одоо нэг хэсэг газар нь эрүүл бүс. За тэнд байгаа малын мах бол тэнгэр татсан үнэтэй. Йоо. За жишээлбэл энэ шүү дээ. Өвөр ханга Баян хонгор хоёр гэж аймаг байцаа. Баян хонгор аймаг нь эрүүл махтай. За өвөр ханга аймаг нь одоо өвчтэй махтай гэж хэлчихээр өвөр ханга малыг хийн авах уу? За нөгөө Баян хонгорын махнууд чинь тэнгэр татна үдтэй. Тэгтэл энэ ажуулынх юм гарч ирнэ. Нөгөө нэг худлаагаас Баян хонгорын мах болдог нэр гарч ирнэ. Тэг бүх мах Баян хонгорх болно. Нөгөө эрүүл бүсийн мах гэл. Тэгэнгүүт нөгөө өвчтөө мах чинь нууцаар эрүүл гэдэг нэртэйгээр зарагдах юм эрсдэл гараад ирнэ. Инхээр нөгөө эрүүл бүсээс нь өвчин гараад ирвэл баларна. Баян хонгорын мах эрүүлгээ зарлцсан байж л өвчтөө бүсээс нууцаар эрүүл бүсийн мах гэж хэлээд зарцсан. Гай болоод нөгөөдг нь илэрчээр өө танаа эрүүл бүс чинь өөрөө ч гэсэн өвчтөө гэдэг ингээд нийтээрээ мах нь муу болчих ийм эрсдэл дагуулна шүү дээ энэ ардталтаа. Хин нэг сайн муу гэж ялах шаардлага байна уу? Тэрнийхээ оронд нийтээр нь өвчнөгөө болгоч л дог нь бол тийм биз дээ. Харин ууланд бол тийм л би энэ гарчгийг хараад бас шууд тэгж бодогдсон л доо. Заавал нэг бүсчлээл ялгуурлал нэг энэ мал сүргээ эрүүл өвчтөйгөр нь ялгаад тэгээ одоо өвчтөй бүсийнх нь яа тэр чигт нь орхих юм уу яах юм. Тэр хүмүүс яаж амьдрах юм те. Удахгүй л болчиход байгаа юм. Хотныхон малыг алж чадахгүй хэмжээнд хүрчүүл яах вэ гэдэг. Ер нь бол энэ манай мэрэгжлийн ялалт энэ мал эмнэлгийн хөдөө аж ахуйн салбарын хүмүүс чинь намар болгон ингээд аймагуудаар явдаг юм байлээ л дээ. За ингээд юу гэдгийг Ховд аймгийн Чандман сум. За ингээд Баян үйлгийн тийм сум. Тэ Гов Алтайн тэр сум ч гэдэг юм уу. За махны чанар нь тийм байна, өвчний зэрэг тийм тогтоож явдаг юм байлээ. Чанарын зэрэг тогтоож явдаг юм бэл зүүн хэрэг бахал та. Гэхдээ яг энэ ажлыг хийхдээ за магадгүй ийм өвчлөл гарч магадгүй гэдгийг нь тогтоогоод давхар нэг эмчилгээний баригад араасаа явуулдаг болчихвол уг нь Монгол улс даяараа эн чинь ерөөсөө өвчнгүй малтай болох юм биш үү? За багш нар солингоо нэмүүлье гэж жагсаж явахаар улдаар төрийн томчуудын офшор дансыг оруулж ирүүлж өрөө төл гэж жагсаад мөнгийг нь оруулж ирчээ солингоо нэмүүлвэл яасан бэ гэсэн байна. За намд илсээгүй залуучууд ажлаас халж байгаа нь үнэн шүү багнуур дүүрэх гэсэн байна. Намд илсээгүй. За одоо намд илсүүлэл энэ чи төрийн албанд чинь нам бус хүмүүс байх ёстой гэдэг. Хэрвээ намынх байх юм бол нам бус болоо гэдэг юм шаардлага байгаа шүү дээ. Тэгсэн чи одоо нам бус хүнийг намд илсэж төр дороо гэдэг нэг юм зүйл. Одоо Ардын намын сая баг хурал хүртэл за 10-ад гишүүн баг хурлын гишүүн төрийн албан агч болсон учраас бид нар тэднийг чөлөөлөөд өөр хүмүүс авч яана л гэжсэн шүү дээ. Гэтэл жижиг нэгжин дээр бол засаг санааны жижиг төрийн байгууллагууд нь болохоор намын гишүүн болох юм бол төрийн албанд авна гэж явж байгаа юу гэсэн үг вэ? За багш нар хизээнээс хугацаагүй ажил хаял зарлана гэлээ гэсэн байна. 10 сарын 10. Гудамжийг захиалгасан хүмүүс хуулиа биелүүлэх хэрэгтэй, хууль байдаг үстэй гэсэн байна. За чиний өрийг бишээ улсынхаа өрийг багасгах гэсэн юм аа л гэсэн байна. Эхний талхас түүхтээ үзүүлэх гэхээр ажлын өдөр ажлын цагаар болохоор цаг байхгүйгээд 16-аас хойш бол төлбөртэй цаг байгаа гэд мөнгөөр үздэг болсон байна гэсэн байна. Сүрдүүлэх гэж юу яригадаад байгаа юм бэ гэсэн байна. Сүрдүүлэх талаар юу яриглаа? Саяны загтлыг яриад байгаа. Тийм бах тий. За бүх амьдралаа фейс дээр оруулж байгаа юм чинь зураг байтугай юм олох бах уу л гэсэн байна. Тийм манай Facebook гэдэг энэ хэрэглээг бас манай зарим иргэдэд зөв хэрэглэхгүй байх шиг байна тийм. За унтах идэхээс их асуулаад ерөөсөө үйл хөдлөлийн ширхчлээ оруулж байгаа хүмүүс бас тэгэл хин нэгний өгөөш болоод байна шүү дээ гэдгийг бас ойлгох хэрэгтэй. Тэрийг бол хүний амьдралд ингэж занл хийлж сүрдүүлнэ гэдэг бол маш аимшигтай зүйл шүү дээ. Цагдаагийн байгууллагууд нь энэ ажлаа хийж гүйцэтгэхгүй бол байна шүү дээ. Учраа мэдэхгүй хүүхдүүдийг урдаа барьж сүрдүүлж ар гэрээр нь судалж ийм занл хийж байна гэсэн байна. Багш нар даварсан юм аа багш мэрэгжилтэй өчнөө мянган хүмүүс ажилгүй байна цалингаа голоод байгаа багш нар гэд явсан байна. Хурам чаягаас өөрсдөө сенсац үүсгэж байж бас мэднэ. Шинэ засгийн газар тэтгэврийн насыг эргэж харж хуучнаар нь болгож гэж найдаж байна. За фейсбુકийг мөнгөөр сунгадаг болох хэрэгтэй гэд. За ингээд сэтгэлүүд бол ирж байна. Би бас үзэгчтэй уриалмаар байна. Та бүхэн сэтгэлдээ өчгтэй аль болох кириллээр бичээч. Тэгээд довчлохгүй бичвэл бас сайн байна. Тэгэхгүй бол ингээд довчлсныг нь ямар үгийн гэдгийг гаргах гад тэгээд нөгөө латинаар бичснийг нь ялгаж унших гисаар байтал хамаг цаг бас явагдаж байна гэд хэлчмээр байна. Цаг дуусч байна. За нэвтрүүлгийн цагийн нүрээд өндөрлөж байгаа юм байна. Маргааш баасан гарагт захидлын гэдэг гарчигд оруулсан нэвтрүүлэг маань хүрдэг учраас захилуудаа маргааш бас нэлээд төлөвлөгөө явуулъя. За хоёул өөрөөр галж та. Монгол комментэд нэгтгэцгээе.